За. За бүгдээрээ миний ихэд номноос бүгдээрээ үзэж байгаа. Тэгэд миний ихэд номны 60 дугаар бүлгээс авралын талаарх итгэлийн тухай байгаа. За Бурхан хүмүүсийг гимээс чөлөөлөгдөн аврагдаж өөртөө нөхөрлөн амьдруулахын тулд юу хийсэн бэ? Бурхан юу хийсэн бэ гэдгийг харцгаая. Тэгээ үнэхээр тэр хүн төрлөختөнд үнэхээр хайртай учраас бидэнд гайхалтайгаар бэлэг өгсөн байгаа. Тэгээд бүгдээрээ харъя. Бурханы дараачхан яаж гардаг вэ? Энэ л. Дараачхан аль хэвлэл юмних. За Бурхан гемийн төлөөс болгож өөрийн хүү Есүс Христийг илгээсэн байна. Тэгээд бүгдээрээ ишлэлийг харъя. Йохан 2:1-2-ыг харцгаая. Бяцхан хүүхдүүд минь, та нарыг нүгэл бүү үлдээсэ хэмээн би эдгэрийг та нарт бичиж байна. Хэрв хэн нэг нь нүгэл үйлдвэл эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй агаад тэр бол зөвхт Есүс Христ мөн. Тэр өөрөө бидний нүглийн төлөх эвлэрүүлэл бөгөөд зөвхөн бидний нүглийн төлөө бас бүх ертөнцийн нүглийн төлөө билээ гэсэн. Амен. Тэгээ үнэхээр Есүс бол бүрэн Бурхан, бүрэн хүн байсан. Түүний амьдралд үүсэн зовлон, загламай дээрх үхэл, түүний үхлээс амилсан амьдралт нь бидний гэмээс уучлагдсан Бурханы төлөө амьдрах боломжтой болгосон байна. Тийм учраас Есүс Христ нь бидний аврагч юм аа гэж. Гайхалтайгаар тэр бидний төлөө, бидний гэм нүглийн төлөө ирсэн байна. Тэр бидний гэмт амьдралд болон тамаас авардаг байна. За, ийм учраас зөвхөн тэр л бидний гэмийг уучлах төгс золиос болж чадсан. Зөвхөн Есүс л бурханлаг ба хүн төрлөختний оршихуйн нэгдэл байсан учраас Бурхан хүн хоёрыг илүү гүн үнцээр холбож өгсөн байна. Гайхалтайгаар. За. Яхан 3:16 дээр хэлсэн байдаг, тий? Бурхан ертөнцид үнэхээр хайртай учраас цорын ганц хүүгээ илгээсэн юм аа. Хүүд итгэх чинь мөхгүй харин мөнх амьтаа болох юм аа гэж хэлсэн байдаг. Тэгвэл үнэхээр тэр Бурхан гэмт нүгэлт хүмүүсийг холбохын тулд Есүс Христийг илгээсэн байна. Тэр гүр болж Есүс Христтэй амжин хүмүүс аврагдах боломжтой болсон байгаа. За энд бид нар энэний түрүү 7 хоногт үзсэн нөгөө завхаарсан эмэгтэй тухайг санаж байгаа тийм. Завхаарсан эмэгтэй бол үнэхээр тэр гин нүглээсээ болоод хүмүүсээс болон бурхнаас зайгаа авсан байна. Харин Есүс Христээр ирсэн тэр хүмүүс нь ирээд хилдэг тийм. За энэ мөшихийн хуйлаар бол чулуу шидэж залах нүгэл хийгээд одоо гэм үлдэл дээр баригдлаа. Энийг бүгдээрээ чулуу шидэж залах уу гэж асуусан байна. Харин Есүс юу гэсэн гэхээр огт гэм нүгэл хийж байгаагүй нь эхний чулуу шидэ гэдэг. Тэгтэл хүмүүс цуур цаашаага явсаар хагаад завхаарсан эмэгтэй ганцаараа үлдлээ. За завхаарсан эмэгтэйд бурхан Есүс Христ юу гэж хэлж байгааг ихээр чи дахин нүгэл бүү үлдээрээ гэсэн. Дахин гэмийг бүү үлдээрээ. За тэгвэл яг үүнтэй адилхан бүгдээрээ өнөөдөр үзэх ишлэл маань Лук номны 19:2-9 үзье. За харахтун Закай гихч хүн байваа. Тэр нь татвар хураагчтай алхагч өгөөд баян хүн ажээ. Есүс гэж хэн болохыг харахаар зүтгэж байсан боловч биеэр багтвал цугласан олноос болоод харж чадахгүй байв. Тэгээд тэр төрүүлэн гүйж түүнийг харах гэж инжир модонд аварин гарав. Учир нь Есүс тэр замаар дайрч өнгөрөх гэж байв. Есүс тэнд хурц ирээд дээш харж түүнд Закай түргэл буугаа дэр өнөөдөр би танад очих ёстой гэжээ. Тэр шалуухан бууж түүнийг баяртайгаар хүлээ авав. Үүнийг харсан хүн бүхэн дургүйсэж Есүс нүгэлтний тоноглох гинэ гисгэж байла. Закай зогсоод эзэнд хараач эзэн өөрийнхөө хөрөнгөний хагасыг би ядуусдаг нь. Хэрэв би хэн нэгнээс залин авсан байвал түүнийгээ 4 дахин нугалж эргүүлээ өгнө гэсэн. Есүс түнд өнөөдөр энэ айл аврал ирлээ. Учир нь тэр ч гэсэн
Авраамийн хүү мөн гэсэн. Амен. Тийм ээ. Тэгээ үнэхээр тийчилсэн бас захиалсан. Одоо бурхны хүү мөн учраас тэгээд бурхан нүгэлтнүүдийг хайрладаг, харин гинүглийг чигшин зөвүүцдэг байгаа тийм. Бид энэчээд сарах юм бол захиан хитэгэр татвар тухайн үеийн татвар хураагч маш их өндөр хэмжээгээр татвар хурааж аваад тэр хураас нь татвараараа баяцсан нэгэн байсан. Тэр маш их хөлдсөн баян хүн байсан. Гэхдээ түнд бас аврал хэрэгтэй байсан гэсэн. Тэр хүмүүс түнд дурггүй. Татвар хураагч хүмүүсүүд нь дурггүй. Яг тэгвэл тэд нар өндрөөр татвараа төлдөг учраас татвар хураагчийг үзэн яддаг байсан. Тийм учраас Захиан гин шунаг сэтгэлээс болж энэ гимнүглээс болж хүмүүс болон бурхнаас хөндөж заагаа авсан байна. Харин энэчнээс харах юм бол Захиан үнэхээр Есүсийг эрэлхийсэн. Тэр бүр түүнийг харахын тулд мод руу авирч тэг золиос гаргасан байна. Тэр бүр модон дээр гарч Есүсийг хайсан гэсэн. Ингэснийг айл эрт Есүсээс мэдчихсэн. Шууд ирээ Захиа. Буугаад ир. Өнөөдөр танай тонох болно гэсэн. Тэгээ үнэхээр Есүстэй уулзсан тэр цаг мөчөөс гайхалтайгаар гим нүглээ хүмүүс ойлгож ухаардаг байгаа. Энд Захиа яасан гэхээр хараач хийзэн өөрийнхөө хөрөнгөний хагасыг би ядуусд өгнө гэсэн. Хэрэв би хэнийг нэс бас заллан авсан байвал түүнийг дөрөв дахин нугалж эргүүлээ өгнө гэсэн. Энэ өөрчлөгдсөн гайхалтай сэтгэл нь Захиагийн гим нүглээс ирэхнийг харуулж байгаа. Тэр гим нүгэл дотроо байсан бол үнэхээр хэтийгэр баян хүн боловч тэнд нэг л зүйл дутуу байсан. Тэр аврал хэрэгтэй байсныг мэдчихэв. Тэр Есүсийг хайсан. Есүсийг олж харахыг хүссэн. Ингэснээрээ тэр Есүстэй уулзсанаар гайхалтайгаар авралыг авчаа. За Захиан тухайн үеийн татвар хураагч гэдэг бол үнэхээр авах ёстой мөнгнөөс хэдэн хувь илүү хүний нүрийг харж тэ өнгөтөр харж авдаг гэсэн. Иннээсээ болж тэр баяжсан байна. Тэгээ энэ нь бас гим нүгэл байсан байна. За. Тэр гимээс бол хүмүүс болон бурхны өмнө гимтэй болсон. Гэхдээ Захиан Есүсийг харахаар өндөр мод руу авирч байгаа нь тэр Есүсийг өөрөө хайж уулцсан гэсэн. Тэр Есүстэй уулзсанаар өөрийнхөө хөрөнгөний хагасыг ядуусд өгнө гэсэн. Энэ нь нөгөө өөрөө гим нүглээ гимсэн гэсэн үг тийм. Тэгээ бурхан үнэхээр нүгэлтнүүдийг бол хайрладаг харин гимнүглийг бол чигшдэг юма гэдгийг энэ Захиа завхаарсан эмэгтэй Захиа хоёроос хаалж байна. Тэгээ хүн үнэхээр гимнүгэл үйлснээр яадгүй гэхэд хүмүүс үе бурханаас зайга авч ийм зайтай болдог байгаа. За энэ зайг бурхан руу хин хандлах вэ? Энэний тулд бурхан хүүгээ илгээсэн. Тэр хүмүүстэй гинтэнгүүтэй холбохын тулд холбогдохын тулд хүүгээ илгээсэн байгаа. За хүү Есүс үнэхээр Есүсийг олж уулзах юм бол үнэхээр Есүст итгэх юм бол түүгээр дамжин бид бурхантай хамтах боломжтой болж ирсэн гэсэн. Үнэхээр энэ сайхан боломжийг өгсөн. Энэ Есүсээс нь угаасаа гим нүгэлтэй хүмүүсээс ариусгал руу дагуулагч бурхан руу өтлөх тэр гүүр болж ирсэн байгаа. Тэр эвлүүлэгч бас суучлагч. Тэр эвлрүүлэгч байгаа. Нүгэлтнийг бурхантай эвлрүүлэхийн тулд дунд нь Есүс эвлрүүлэгч буюу суучлагч юм аа гэж. Тэгээ гайхалтайгаар эвлрэлдээр ирдэг байгаа. Учир нь ганц бурхан байна. Мөн бурхан ба хүмүүсийн хооронд ганц суучч байна. Тэр нь хүн болох Есүс Христ билээ. 1-р Тимот 2:5 дээр хэлсэн байна. Тэгээ гайхалтай. Үнэхээр гим нүглээсээ болоод бид бурханаас холддгийн бол энэний түрүү 7 хоногт бидэнд бас хэлсэн тийм бурхан ямар гим нүглийг үнэхээр чигсэн зөвөөцдөг 7 гим зүйл байгаа гэж хэлсэн тийм энийг эргээд харъя сургаалт өгс 6:16-аас 19 эзэн доох 6 зүйлийг үзье яддаг тийм ээ эдгээр 7 зүйл түн чигшил зөвөөцөл болд юм а гэж эдгээрээс нь гэвэл ихэмсэг харц худалч хэл гим зэмгүй цусыг урсгагч гад хар буруу төлөлгөөг сэтгэц зүрх хорон мууро төрөнгөө гүйч хөл
худал чалчдаг, хуурамч гэрчлэгч болон ахトゥусын дунд эвдэрчлийг тараач зэргүүд болоо. Амен. Тэгэд үнэхээр эдгээр 7 зүйлээс бид бүгдэд нэг ширхэг нь байхтал хангалттай бидний гэм нүгэл дотор унагадаг байгаа. Тэгэд эдгээр гэм нүглийг яавал бид гэм нүглээ салах вэ? Есүсээр дамжуулан бидний нүгэл айл эрт уучлагдсан. Тэр огт гэмгүй ирнэ загалмаа дээр цогцолсон энэ ертөнцийн бүх хүн төрөлхтний гэм нүглийг тэр загалмаа дээр өөрөө цогцолдог үүссэн байгаа. За цогцолдог үүссэн тэр цусны урсан цус болгоноор бид ариусгагдчих бид уучлагдсан байгаа. Хэрвээ та хүсэх юм бол өнөөдөр ч гэсэн танд боломж байгаа. Гэмнүглээсээ эргэх, гэмших. Загламаа дээр ирсэн Есүсийн нэрээр чин сэтгэлээсээ гэмээ гэмшин ирэхэд тэнд гайхалтайгаар Есүсийн тэр ариун сүнс бидний дотор итгэсэн цаг мөчөөс бидний дотор байгаа тэр ариун сүнс биднийг гайхалтайгаар зүв зам руу чиглүүлж өгдөг байгаа. Ингэхийн тулд бид чин сэтгэлээсээ бүх нүглээ бүх гэмээ гэмших ёстой гэсэн үг тийм ээ. Ингэснээр бид ариусдал руу хөтлөгдөн. Ингэснээр бид гайхалтайгаар шинжлэхдэх болно. За хэдийгээр завхаарсан эмэгтэй Закхай нар гэм нүгэлтэй байсан боловч баян ядуу аль нь ч байсан бурхан бүх нүгэлтнүүдийг хайрлсан юм аа. Харин тэр хайрладаг боловч тэр нүгэлтнүүдийн хийж байгаа гэм нүглийг бол үнэхээр жигшин зөөцдөг байна. Тийм учраас гэм нүглээс ирэх энэ боломжийг та бидэнд бурхан өгсөөр байдаг. Тэгээ нэгдүгээр Тимот 2:5 дээр хэлсэн байгаа тийм. Нэгдүгээр хаана байлаа? Учир нь ганц бурхан байдаг. Мөн бурхан ба хүмүүсийн оронд ганц зууч байна. Тэр нь хүн болох Есүс Христ билээ гэсэн. Тэгээ гайхалтайгаар тэр бидэнд энэ зуучлагчийг илгээсэн байгаа. Энэ нь бидэнд хүн төрлөختөнд гайхалтай аврагдах боломжийг өгсөн гэсэн үг. Харин ингэж аврагдахдаа бид гимнүглээсээ гимшин эргэх ёстой. Бидний төрөө бурхны хэлсэн энэ 7 зүйлээс жигшин зөвүүцдэг бурхны энэ жигшид зөвүүцэл болсног энтгэр зүйлүүдийг амьдралдаа байдаг бол энэ гимнүглээсээ салахыг хичээх хэрэгтэй гэсэн. Би давтан хэлээ. Эдгээр нь гэвэл ихэмсэг харц, худалч хийл, гин зэмгүй цусыг урсгагч гар, хар муруу төлөлгөөг сэтгэц зүрх, хорон муруу түрмэн гүйгч хөл, худалч чалчдаг, хуурамч гэрчлэгч болон ахトゥусын дунд эвдэрчлийг тараач зэргүүд болоо гэсэн. Амен. Тэгээ үнэхээр бид энэ гин нүглээс ангид байхаваас бурхан бидний ууч айл эрт загламаар уучлсан тэр уучлалаар бид авралыг авах боломжтой байна. Харин бидний энэ аврагтаа саатулж байгаа эдгээр зүйлсүүдээс бид болгоомжлох хэрэгтэй гэсэн. Сонор сэрэмжтэй байж, үргэлж бурхан руугаа хандан, залбирлаар ойртон гайхалтайгаар бидний өмнө зуучлан залбирч яддаг. Тэр Есүс Христ. Бид өөрсдөө ч мэдээг байхад Есүс бидний өмнөөс зуучлан залбирч яддаг гэсэн. Тийм учраас бүгдээрээ Есүс их эзнийхээ өмнө ирж чин сэтгэлээсээ гимшицгээе. Яагад гэвэл бид маш их эдгээр гэм нүглээс бидний дотор байсаар л байдаг. Хэдийгээр бид өөрчлөлтийг авах гэж зорддогч бидний төрмөл, олдмол бүх гэм нүгэл биднийг дагсаар байдаг. Энэ гэм нүглээс өөрийн хүчээр салж болж чадахгүй. Учир нь Есүсээр дамжин. Есүсийн тэр бидний бэлгэлсэн ариун сүнсний хүч чадлаар бид сатаныг зайлуулах гэм нүглээс эргэх хүч чадлыг бурхнаас авдیں۔ Есүс Христдээс авдаг баа. Тийм учраас би та нарыг өнөөдөр чин сэтгэлээсээ хэрвээ эдгээр гэм нүглүүд таны дотор байгаа бол чин сэтгэлээсээ эргээсэ гэмшээсэ гэж хүсэж байна. Тэгээ бүгдээрээ их эзэн дүүгээ хандан залбирая. Гайхалтай их эзэн байна. Бидний гэм нүглийг тэр мэддэг. Тэр Закхайг мэдчихсэн. Тийм ч учраас модон дээрээс Захаг бууж ир, наашаа буугаад ир гэж хэлдэг. Захаг мэддэг байсан гэсэн үг. Харин Захаа бас
Есүсийг харахаар тэр бүр хүсчээсэн учраас тэр мод руу авирч гарч Есүс рүү анхаарлаа халуулсан байдаг. Ингэснээрээ тэр Есүс рүү харснараа тэр авралыг хүлээж авдаг ба. Тэгвэл бид ч ялгаагүй өнөөдөр энэ нийгэмд амьдрахад бид өдөр тутам эдгээр гим нүгэл дотор алхаж явдаг. Өөрийн мэдлэггүй хин нэгэнд хов ярьсан байдаг. Өөрийн мэдлэггүй хин нэгнийг буруутгацсан явж идэг. Хин нэгнийг буруутан ботцсон явж идэг. Бусдыг гүтгцэн явж идэг. Тэгэхээр эдгээр нь Бурханд үнэхээр жигсэл зөвүүцлийг төрүүлдэг юм а гэж байна. Тийм учраас Бурханы энэ жигсэн зөвүүцдэг эдгээр зан төрхөд хэрвээ бидний дотор байвал яг одоо бас Бурхан боломж өгч байна. Бүгдээрээ сэтгэлээрээ Бурханы өмнө ирцгээ. Чин сэтгэлээсээ залбирая. Харин залбирахад гайхалтайгаар ариун сүнс бидэнд туслах болно. Мөн та ямар гэм нүглээ мэдхгүй байгаа бол ариун сүнснээс асуугаад залбирахад тэр бидэнд бас тусалдаг байгаа. Ягаад гэвэл гайхалтайгаар Есүс бидний өмнөөс зуучлан залбирч яддаг учраас. Амен. Тэгээ бүгдээрээ залбирая Бурхан руу. О халлелуя. Тэнгэрлэг эцэг минь. Өнөөдрийн энэ гайхалтай таны бидэнд өгсөн тэр авхаасан юмхтэй энэ цахиан нар шиг бид бас хин нүглээс болж Бурхан эзнээс хөндөрсөн зайгаа авсан ийм байдал ордог их эзэн. Харин та гайхалтайгаар Есүс ихэснийг илгээж гайхалтайгаар тэр гүүр болон биднийг зуучлан уучилж бидний гим нүглээс өмгөөлж байгаа танд талархын их эзэн. Та бол гайхамшигтай тэр эвлэрүүлэгчийг бидэнд өгсөн их эзэн. Та бас тэр гайхалтай зохицуулагчийг бидэнд явуулсан учраас бид өнөөдөр ч гэсэн гэм нүглээс ирэх гээд бэлэн байна. Тэр боломжийг та бидэнд өгсөн их эзэн. Тандаа талархъя. Тэгээ аава бидний зүрх сэтгэл үнэхээр хатуурсан байдаг. Бид өөрийгөө хайрлуулахаас бусдыг хайрлахыг мэддэггүй их эзэн. Харин та бол гайхалтайгаар хайрын бурхан. Тийм учраас бид өдрөөс өдөр тантаа улам адил болохын тулд бид гэм нүглээс ирэхийг хүсэж байна их эзэн. Бидэнд тэр гэм нүгэл байсаар байдаг. Бүр алтмал төрмөл бүх тэр гэмүүдийг Назарын Есүсийн нэрээр эсэргүүцэж байна. Ихээсэн биднийг чөлөөлж өгөөч. Бид үнэхээр ариун байдал, ариун нөхрөл дотор нэг гэр бүл болон нэг санаа бодол нэгтэй. Би биенийхээ ядарсныхаа төлөө хамтран залбирдаг, хамтран гуйдаг, ив нэгдэлтэй тийм нэгэн байхыг хүсэж байна. Таны гайхалтай тэр эвдрүүлэлийг бусдад дамжуулан гайхалтайгаар бусдыг барьж болсон мөн хамтдаа сүмсээр өсөх энэ ариун байдал нөхрөлийг минь та өрөөж өгөөч, ивэж өгөөч. Манай сүмийн хүний үрийг та өрөөж өгөөч. Их эзэн тэр гайхалтайгаар гин нүглээсээ эргэхт нь тэр дотоод зүрх сэтгэлийг нээж өгөөч. Хатуулсан зүрх сэтгэлийг нь зөөлөлж өгөөч. Тэр бусдыг буруутган хардаг, буруутган боддог бодол санааг шинчилж өөрчилж өгөөч. Үргэлж бусдыг өрөөдөг нэгэн баймаар байл. Бусдыг хараадаг биш. Бусдыг өрөөдөг болж өөрчлөгдмөр. Бусдыг муулдаг биш. Бусдыг магтан тусалдаг нэгэн болмоор байна их эзэн. Та биднийг өөрчилж өгөөч, шинчилж өгөөч. Бид гин нүгэл дотроо алхсаар үнэхээр тайвширлыг авдггүй их эзэн. Учир нь та гайхалтайгаар биднийг шинчилж өөрчлөхөөр тэр гайхалтай зуучлагч, эвлүүлэгч болсон хүүгээ өгсөн учраас бид өнөөдрийг хүртэл гайхалтайгаар эвлэлдэн нэгдэж өөрчлөлтийг авч байна. Ширээ нуранд анх ийм байгаагүй их эзэн. Тэгвэл өнөөдөр бид баяр хөөртэйгээр нэгдэн танд магтаал хүндрэлийг өргөж яах их эзэн. Бид санаа бодол нэгтэйгээр зовсон нэгнийхээ төлөө тань руу хандан хамтран залбирч яах их эзэн. Та бол ийм гайхалтай өөрчлөлтүүдийг манай ширээ нуруу болон хавтай цаглаануудын дээр байлгаж байгаа учраас таньда чин сэтгэлээсээ талархаж яах их эзэн. Та үеийн үед мөнхөд манай чуулган хийгээд энэ сүм назар сүм чуулгануудын дээр алдарш хавталт байгаа. Назарын Есүсийн нэрийг барин чин сэтгэлээсээ залбирan гуйлаа. Та алдарш хавталт байгаа. Амен. Эцнийхээ заасан гуйлтыг залбирая. Гурваа Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуусгагдав. Таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэй тэнгэрчгээ газар дээр билэгдэх болтугай. Өдөр тутмын минь далахыг энэ өдөр бидэнд өгөөш. Бид бүртэнгүүдээ уучлсны адил бидний өрийг мөн уучлаад бидний сорилт нь бүү оруулаад
Бузар муугаас гэтэл гээж учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүр нь үүр дайны. Амен. Баярлалаа Есүс.